22 оны 4 сарын 25-нд үйлдвэрлэлийн үйл ажиллагаагаа зогсоогоод 30 болтол цэвэрлэгийн ажиллагаа хийгээд ажилчид тараа явцсан байгаа. Амарсан байгаа. 4 сараас хойш үйл ажиллагаа явуулаагүй. Тий. Энэ оны юу? Энэ оны. Агуул хамт нь бас бас мах үлдсэн, тэгэл хассан байгууллагууд бүгдийн. Манай хамгийн сүүлд энд хэзээ юм шалгалт хийсэн юм. Сая 6 сарын 1-ний өдөр хийсэн. Тэрнээс өмнө хэзээ хийсэн? Тэрний өмнө болохоор 5 сарын 26-ны өдөр. Тэгэл Одоо энэ мах хадгалагдаж байгаа юм уу? Одоо энэ мах хадгалагдаж байгаа. Хэдэн тонн хадгалагдаж байгаа? 1100 тонн мах. Юуны мах вэ? Дулаанаар ямааны мах. Одоо холимог л байлаа. Одоо энэ үйлдвэр үйл ажиллагаа явуулаагүй л гэж байна те. Бас мах хадгалж байгаа. Тийм үү? Тэгэхээр аль аль нь үйл ажиллагаа явуулаагүй биш, явуулж байна нэгдүгüрт. Хоёрдугаарт, аль альнийх нь орчин нөхцөл, мах боловсруулах, дотоодод хэрэглэдэгч бай, гадаадад одоо экспортлогч бай, тэ. Хагас боловсруулсан ч бай, бүтэн ч бай, шаардлага хангахгүй байна. Мэргэжлийн битгий хэл, энгийн хүний нүдээр харахад та нарын орж байгаа орц гарц байгаа шат дамжлагууд, хэрэглэж байгаа сав суулга, тэр үүд хаалга, энэ байгаа нөхцөл байдал гэдэг. Тэгэхээр яг ийм хэмжээний үйлдвэрүүд бол энэ хүнсний үйлдвэрлэлийг явуулахгүй. Ковид гарцсан учраас зогссон байсан. Одоо ингээд ашиглалтанд орох гээд ажилуулах гээд байгаа, гэтэл болсонгүй, хадгалсан учраас зөрчил, энэ тэр чигээрээ зөрчлүүд байна. За, энийг та нар өөрсдөө маш сайн ухаарч ойлго, харж шаардлага тавь. Тэгээд энэ мэтийн одоо үйлдвэрүүдээс эхлээд үйл ажиллагаа цаашаа явахгүй. Тэгээд эргээд энэ үйлдвэрүүд ямар нэгэн байдлаар үйл ажиллагаа явуулсан, мах хадгалсан. Одоо тэгээд шошго байхгүй. Их үүсвэр нь тодорхойгүй. Систем дээр байхгүй. Тэ? Ийм асуудлууд байгаад байгаа учраас энэ дээр хатуу хяналт тавих ажлууд хэр явж байна гэдгийг шалгаж яваад байна шүү дээ. Хууль хяналтын байгууллагууд, мэргэжлийн байгууллагууд, аж ахуйн нэгжүүдэд бид нэр одоо яг болж байгаа боломжтойг, энэ ажиллаж байгаагийн шаардлага хангасныг ажилуулъя. А шаардлага хангаагүй, боломжгүйг нь хүн амын одоо амнаас эрүүл мэндтэй холбоотой асуудлуудыг цааш нь өгшүүлээд, ар үрийн хаалга хэрэглээд нууж далдлаад явуудах ямар ч боломж байхгүй. Чадж гэн гэдгээ, чадж байгаа юм бол тэрийг хүлээн зөвшөөрөөд байв, чадахгүй байгаа бол чадахгүй байгаа нөхдүүд нь тэрийг хүлээн зөвшөөрөөд шинжлэх ажлуудаа хий. Чадна гэвэл тэрийг стандарт нь нийцүүл.